Тийм үү. Өмнөх нь тийм. Яг л өөр юм гисэн бас өндөр тийм. Чи тавчаад. Тэр өндөр сайхан байна. Сайхан байна. Өө. Ингээ залуу хүмүүс төмөр сайхан сургуулаад гэсэн. Тийм үү. Тийм. Энэ баг нь сайн байна уу? Би юу? Даа манай дуух юм байж байна. Дуух нь. Тийм миний багшийн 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 багш. Хитэн дотлоо. Би ч нарын таван дуу тайлын том. Айлын том. Тийм энэ дуух юм байна ингээд энэ соёутын энэ амьдэр тийм. Тийм энэ манай дуулцаг. Тэр дуулцаг. За. Аа ястаа байлцсан ястаа хатмарцсан нэлийн ширэн болцсон сууж байна. За хин гэдэг. Тороог. Хин гэдэг. Халуурч тийм энэ ингээд. Бүгд ингэж удаан тоглох юм уу гэсэн. Удаан тоглохгүй байна. Өдөртөө би яг хуу ядаж 3 оноо ч ганц цаг тоглолч. Тэгэхгүй нэг юм шиг уучлаач би компьютер тайтай гэж нэг бол уучлаарай шүү дээ. Тийм. Тийм багасаа тэгээд яах вэ хөөе? Одоо нийгмийн энэ системтэй бий. Сая 4 үрч байгаа. Бид олон юм бол 4 үрч байгаа да. Аа. Энд чинь яах вэ? Хабар. Сая нэг ингэ дэсра. Охин дүүгийн тэр хоёр тийм ээ. Би тиймэрэл. За энэ ариун цэр өрөө байна тий. Тий, оо, дээр үе харагдай. Би чиний сая 4 үрч дээл. Бага бом боцоо энэ зэрэг зүйлсэн. Яван дараас чинь зээл тавиад хасаар дийш. Үнэхээр чи хүн зоригтой байж гэж байгаа юм чи. Тэгэхгүй л яг өөртөө салин юм байна. Тэж аавны хилдэж байхгүй шүү дээ. Бариш хөдөөнөөс ирсэн юм хөдөт. Аа яваа наа хатгаа. За, галтгоны эзэн үү? Манай гэрний эзэн. Гү гэрний эзэн гэн. Гэрний. Саманоо. Сайхан сэж чинь үү? Сайхан сэж чинь. За. Сайхан баярлж чинь. Хөдөөнөөс ирчээ тэгээ хайж мөн хийгээл нэг хамт хоёр жижигснийгаа бид хоёрч нэг маск хийгээд үүсгэн байгуулсан шүү дээ. Энэ хоёр тагаас ажиллаж ажиллаа яриа сууч. Яг тийм таадаг. Гэхдээ ингэ л энэ явж хонол хайр болохгүй шүү дээ. За хэдэн жил амьдарч байгаа вэ? Хэдэн жил? 5 жил болж байгаа юм. Дүгж 5. 2000 он. 7 жил болж байна. 5 жил гарсан болж байгаа юм шүү. Тийм үү? Хин гэдэг вэ? Хин гэдэг вэ? Наран томлог. Наран томлог. Нара. Наран гэдэг вэ? Нэтрийн давлаг. Нэг юм байгаа. Аа, бараг хийж байгаа. За, за, за. Хайл уу болсон. Хайл уу гэж байгаа юм зү, тэ. Бидний дөрөв ирэх сонохгүй шүү гээд ярилцдагсээ ихтэй. Бид нар алтан дөрөв. Юу? Дээр зөв тарэнд дөрөв айл санаг тарэнд дөрөв гэдэг. Алтан дөрөв. За. Би бүхөө байл байна да. Бүхөө нэг гурав өрөө. Тий. Гэр бүлээрээ. Зоригтой яах вэ? Зөэл аваа зоригтой. Оо, маш аавд ор хоронтой болсон. Тий, явуулж байгаа сайн шүү. Онцоо хамаас энэ ганцаарснаа бакний юм альтер дэмөр хичээв. Аа. Яг явах үү. Хонгоо үстэс авах юм байна уу? За энэ бас өрөмжлөл. Монголын ашиг орлогын өнгөтийн өдөртөө 2005 оны шилдэг уран бүтээлээр шалгасан тул энхүү өрөмжлөлд хадгалуулав. Тий, шилдэг оны уран бүтээлч уран бүтээлч гэж. Тий. Аа. Аа энэ шинж дээр зөндөө өгдөө тэ? Тий, шинж дээр л энийг л авч ирсэн би. 2005 он. Өнгөтэй мэдсэнс одоо яагаад ингэ өнгөртэй өнгөтэй мэдсэнс олч байгаа юм? Аа. Бас мөн дээр олцсон юм уу? Тийм байхгүй. Ер нь хүмүүс тэгжлээр яддаг шүү дээ. Ундаа л ер нь мөнгө төгрнөөс л улдаг гэж ойлгоод байсан шүү. Тийм үү? Зөвхөн уран бүтээлийн та бүр хадгалах хэрэгтэй өрсөлдөж шүү дээ. Өө. Тэгжл ойлгоороо та тэгээд үсч явасан. Эе ямар ч юм тийм асуудал байна. Хатлаг мөнөөс асуудал. Тэгээд одоо тэгэл ялгаагүй тэгэл шинийх нь бас ингээд бутраал хоёр хамтлаг болол гарч ийн тэгэл гэж энэ чинь ерөөсөл байх асуудал шүү дээ. Миний хувьд нэг хүн шим зүгрээж аваа тэгэл хоорондоо янз мөнгө төгрөг ингээд шалгуур буруу ойлголтонд илүү төрүүлж төрөх юм да. Тэгэл өрсөлдөөн тэгэл одоо хэр хүчтэй өрсөлдөж байна тэгэл маск продакшн. Гайгүй гэж бодчих шүү. Тэгээ хоёр уран бүтээл хийлээ. Анхныгаа Монголын нууцын нэг нэртэй хийсэн. Дараагийн алтан хаан байрлал гэдээ хийлээ. Тэгэл хоёр уран бүтээл хоёулаа хамжилттай болсон. Анхныгаа DVD-г Заяа шистүүдтэй хамтарч хийж байна. Тэгээд одоо хөвөлдөнд төгчөөл бардны гал дээр тоолох очин да тий. Тийм үү. Тэгээд одоо ч одоо баахын ошин шогийнхан хамтлагууд ч одоо бүгдээрээ уран ихэндээ их таста таста хийдэг хамтлагууд байлаа шүү дээ. Одоо бүгдээрээ дор дороос халаад шинэ үч нэлээ салж ах шиг өрмөг тэмээд салж. Би ч боддог байхгүй. Жишээ нь хүн яагаад ингэж өнөөдөр зах дээр ч юм уу, тэгээд талх хийдэг хүн, күртик хийдэг хүн тийм. Тэгээд өөртөө хийгээс сурцсан бол тэгээд заавал хүнд хийж өг шаардлага юу гэх юм. Тийм л өөрөө нэг юм байгуулаад та өөрөө хийж хэсэн дээр. Тэгээд күртик хийгээч хэн зааж өгсөн юм? Харин тийм. Күртик хийсэн сургуулт. Сургуулт юм уу? Тэгээд сургуулт юм уу? Эсвэл тэр өнгөд хийгээд заасан юм уу? Сургуулт сураад эднэр бол яг дуртай байдгүй. Миний хувьд бол яг хэсэн тийм. Тэгээд сургуулт сурчаад олон мэдлэг авч характер татар туршлагаан тий хичээд өнгөтэй дээр тий ингээл та энэ үл ямар тийм проблем миний дээр биш
урд нь уг нэг ташин шиг мөцгөр ингээд хилгээ татлаа инээдэг байлаа л да. Ямар гоо юм бэ ингээд илгээ ингээд цохоод инээгээл яг би сүлд за яг хамтлагийн нэрээ нэлээд яхих нэг хамтлагийн үүдсэн чинь үнэхээр инех юм нэг ч байгаагүй. Гэтэ тэр их том хамтлаг л да. Тэр мандлын нэг хин дардгий. Тэгвэл би мандлын дар нь маш их юм авьяасан бүгд хаасан. Намаг баг багт ээж цэсэрлэгт тоглоод яадаг байсан. Тэгээд би сая надад тэгээд цэсэрлэгтний хүүхдтэй тэгээд юу яагаад одоо хүүхдтэй ч нэг оролцоо барьж байгаа. За дарч. Сүсэ. Одоо юу? Тий. Фото. Юу бач? Айдмаа дүнгийн. Өөрөнгө цэгээ сууч. Гэхдээ би одоо тэгээд бас нэг чад юм хаяа нэг хүүхдтэй Тэдэ юу дөхөлт юм дий тэгээ. Хамгийн уур чадвар шаардсан юм аа гэж мөч юм гал. Аа тийм үү тийм. Үндэ төвшин ядахгүй дээ. За хүмүүс төрөлхтө явах гэж байна. Тийм үү. Тийм үү. Юу танаас цараа хажуугаар нэг махны лангуу ажилла. Тэр дэж чад тийм нэг ганцаар шил уншлаг байж тээ. Энийг үсэх нэг би нэг 10 дунгаан анхны нэг гаргасан. За би амсч. Масидийж та уншлах юм. Тэр их машинда сонсч байна. Тэгээд энэ өөрийгөө сараад нэг ийм уншиж үзтээм л үгүй болоод байна. Тэгвэл их. Тэгээд багсаар ингээд юм уу согдолаад уншаад үзэж байгаа нь одоо мэдээч аа одоо харин зурагтай юу юу дайрдаг байгаа гарамро юу одоо наач бас чики идэний дэж байж штеп мэдээч юм чики одоо энийг бол гоё уу штеп би тайлбар хэлэхгүй сая таван жоохон муутай ш хүүхд хагалж маглаа яаж тэгээ нэг хүүхдээ зин тэмэл байгаа жоочлаа зүгээр болгоо яг нэг зүгээр зүгээр тий айгуу жоох юм уу ч шууцчих юм үрүн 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 хэрэгжээ За тийм гоо таран дөрөв. Гоо таран дөрөв. Бидний таамаран. За тийм очивчсэн. За энэ нь зүгээр Монгол ах шүү. Монгол ах. Бас яс. Си одоо шил хүүхдийн чацга мацга гаргахад одоо манай хавьч гэсэн нэрдэг. Манай агач мас төв юм гэдэг юм их. Тэгээд ер нь чацга мацга гаргах хүүхд чим хавлбаар ингээд нэг Тэгээ хоёр өгч хэлбэр юм чи цанц нам дарааш тийм нэг юм байхгүй юу? Аа. Тэгээ ямар юу вэ шиг энэ үү? Айл сурчсан юм гэдэг. Үгүй яа. Үндсний үйлдвэр яг нэр энэ бол юм. Гоё шүү дээ. Ер нь уух уу? Уу мөн. Аа. Хаяа дөө нөө. Уух уу хоочор бий. Тий. Уухгүй яаж байгаа юм бэ? Нэг ухаараад. Одоо харин жоохон би тавирч шин. Орчин сандраад. Хүмүүс гараад байна. Уухгүй юм гэж байхгүй тий. Тий. Мэдээ гоон уухтаа бол сайхан тааруулаа. Яаж уух хинтээ уух гэдэг хоёр асуудал байдаг шүү дээ. Ер нь бол хинтээ яаж уух гэдэг нь.